Topic 54 52번 문제. 높은 고도를 오래 신으면 өндөр өсгий дугуйтлыг удаан өмсөх юм бол 팔 모양이 변하기도 하고 хөлний хэлбэр өөрчлөлтөөс гадна 무릎에도 өрдгөнд ч гэсэн 부담을 주게 된다. 잘 өгнө. 따라서 TMS 팔 건강을 위해서는 хөлний эрүүл мэндийн төлөө 높은 고도를 өндөр өсгий дугуйтлыг 오래 신는 것이 좋다. удаан өмсөхгүй байх нь сайн. дараагийнх нь 운동을 같이 하는 사람이 있으면 дасгалыг цуг хийдэг хүн байх юм бол 운동을 꾸준하게 된다. дасгалыг тогтмол хийдэг болно. 그 사람을 의식하기 때문에 тэр хүнийг анзаарч байгаа болохоор 하기 싫어도 хийхийг хүсэхгүй байсан ч гэсэн 하게 되고 хийх бөгөөд 때로는 мөн 경쟁하는 마음이 생겨서 өрсөлдөх сэтгэл төрөөд 더 열심히 하게 된다. илүү идэвхтэйгээр хийх болно. 따라서 TMS 운동은 혼자 하는 것보다는 ганцаараа хийхээс илүүтэйгээр тэгэхээр хамтдаа хийх нь чухлаа гэж үтгэнэ. Тэгэхээр 같이 하는 것이 좋다. ингэж үчиж өгнө. 외국 유학생들은 гадаад оюутнууд 점점 늘어나고 있는데 багаар өсөж байгаа бөгөөд 기숙사가 부족해서 дотор байр дутагдaltaй болохоор 유학생들이 불편을 겪고 있다. гадаад оюутнууд хүндрэлтэй байна. 이런 불편을 해결하기 위해서는 ийм асуудлыг хүндрэлтэй байдлыг шийдвэрлэхийн тулд 먼저 хамгийн түрүүнд 기숙사를 оюутны дотор байрыг 부족해서 гэсэн шүү дээ дутагдaltaй байна. Тэгэхээр нэмэгдүүлж өгнө. 늘려야 한다. 왜냐면 많이 지어야 한다. хэр барих хэрэгтэй. 많이 지다 гэдэг үг нь 지어야 한다. 이런 식으로 해주시면 돼요. 늘려야 한다. 많이 지어야 한다. 둘, 평소에 가까이 지내는 사람이 амьдрал дээр ойрхон байдаг хүмүүс 부탁을 하면 хүсэлт тавих юм бол энэ дээр үйлбэрч гэнэ. энэ дээр юу гэж бол 그러나 тэгвэл 거절을 어려워하면 гэж юм. Тэгэхээр дараагийн үйлбэр дээр тэгвэл татгалзах нь хэцүү байдаг тул тэгэхээр энэ дээр татгалзах гэсэн утга орж ирнэ. 거절하기가 어렵다. дотны хүмүүстэй татгалзахад хэцүү байдаг шүү дээ. 어렵다. 그러면 거절하는 것이 좋다. 거절하기가 어렵다. татгалзахад хэцүү байдаг. тэгвэл 거절을 어려워하면 хэцүү байх юм бол тэр 부탁으로 тэр хүсэлтээс болоод өөрөө илүү 힘들어지는 상황이 발생할 수 있다. өөрөө илүү хэцүү нөхцөл байдалд
үүснэ. 그러므로 тиймээс 어렵더라도 хэцүү байсан ч гэсэн цаашны 상황을 өөрийнхөө нөхцөл байдлыг 솔직하게 илэн талангүй 말한 후에 хэлснийхээ дараа татгалзах нь. Тэгэхээр 거절하는 것이 좋다 гэж үжиж өгнэ. За 5-дугаарт 겨울철 공군 장소의 실내 온도는 өвлийн улиралд олон нийтийн газар тасалгааны температур нь 높은 편이 아니다. өндөр талдаа биш. 그래서 тиймээс 춥다고 느끼는 사람들이 үтнийг мэдэрдэг хүмүүс 관리자에게 хариуцсан хүнд нь температурыг өсгөөд өгөөч гэж хэлэх нь тийм ээ. 높여 달라고 한다. температураа өсгөөд өгөөч даарж байна гэж хэлэх нь тийм ээ. 높여 달라고 한다. 하지만 гэвч 실내 온도를 너무 높이는 것은 тасалгааны температурыг хэтэрхий ихсгэх нь 건강에도 좋지 않고 эрүүл мэндэд сайн биш. 환경을 위해서도 байгаль орчны төлөө ч гэсэн сайн зүйл биш юм аа гэж. 다음 문제는 코가 젖어 있으면 함은 нойтон байх юм бол 냄새를 잘 맡을 수 있다. үнэрийг сайн үнэртэж чадна. 개가 멀리 떨어져 있는 хойхол байгаа 사물도 냄새를 эцүүлийн үнрээр 구별할 수 있는 ялгаж чаддаг шалтгаан нь 이유는 гэхээр шалтгааныг бичиж өгөх нь. 이유는 гэдгийг араас төгсөхдөө 기대문이다 гэж гарч ирдэг шүү дээ. 코가 젖어 있기 때문이다. 코가 хамрын нойтон болохоор юм аа.